Тэгээд өнөөдөр ямар бичлэг хийж байгаа вэ гэвэл зуршлаар би энд хийсэн байгаа шүү зөө нэг хүмүүс байгаа учраас надад нэг бэлэг ирсэн. Манай маань ингээд халуун огшиж ороод энэ нэг хүн өгсөн байна чамд гэд тэгсэн байсан. Тэгсэн чинь амар ийм бэлэг ирсэн байсан. Юу юм амттай одоо энэ царай. Тэгсэн чинь энийг нээж болохгүй бэлгээр хийгээд гэсэн гээд байсан. За тэгээд одоо хамтдаа энийг энэ бол жижиггүй. Гэтэ амар нэг том бол нэг юм. Би ихтэй өөрөө хараагүй шүү наа. Танин мэддэг хүн асуулт хоёр хариулт юм байна. Энийг хараарай. Одоо тэгээд энэ юу юм бол энэ асуулт одоо танин мэддэг хүн асуулт гэх баг ааха шиг ааха юм байна. Бараг л ааха. Ингэж эхний асуултанд тархан уул аймаг хэдэн сумтай вэ? Тэгсэн чинь алдан 4 сумтай гэж ингээд хариулттай. Хариулттай юм байна. Йоо. Бүр энийг авч өгсөн үнээр баярлаа. Үнээр баярлаа. Би нэр юм нэг юм аахаа нэг удаа болъё гэж бодсон чинь танд болоогүй байхгүй. Тэгээд баярлаа. Нэр баярлаа. Йоо. Яа, баярлаа. Нэр баярлаа. Тэр энэ бол нэрнгээсээ хэрэгтэй юм байна шүү заа юу. Жижиг авсаар зөвхөн багтахаар. Одоо Аа, миний өдөр 5 хятад хэл. Йоо, энийг одоо Йоо, энэ заяо. Би манай сургууль хятад хэл үздэг байхгүй. Тэгээ юм бол ингээд нэг ингээд тэгээ нэг хүн 7 хоногтой тэгсэн чинь надаа ингээд бараг хятад үгээ чэйжлгээ өгч байгаа юм хайш. Йоо. Нэг өдөр 5 гэхээр өнөөдөр 5 гэж хэлсэн юм заяа. За энэ бас нэг юм байсан баггүй юу? Тэгсэн чинь энэ нь ни хав сайн байна уу? Энийг мэднэ. Би хандна байна. Баярлалаа гэдэг швэ швэ. Энэ бүр аян гоё монголоор ингэ бичсэн өгөөд идэм бэ. Тэгсэн чинь за ээжээ баяртай нэг ши тийм бүү гэдэг чинь ши даахгүй за за. Тэгээ ард нь гэх юм бэ. Тэгээ ард нь яа ингээд ард нь энэ дэрний ханснууд гэдэг бичих юм байна. Тэгээд энэ дээрээ ингээд тавьсан. Тавиал Йоо, ёо, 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 ёо. Тэр хоёр. За, за одоо энэ хамтдаа арай нэг өдөр 5 гэхээр өнөөдөр 5 гэсэн. Чиний ном яаж ч бол гоё өнөртэй гэдэг. За, одоо нэгээд вау. Энийг ингээ хуулж аваад энэ дээрээ ингээд бичиж юм байна. Одоо во би ни чи нин та вомен гэдэг нь бид гэсэн үг, нэмэн гэдэг нь та нар гэсэн үг баггүй юу? Тэгээд вода өөдөө өөдөө гэдэг нь водо гэдэг нь миний гэсэн үг, мэдөө гэдэг нь чиний гэсэн үг. Воминдо гэвэл манай гэсэн үг. Тэд гэхийг гэвэл тамин гэнэ. Харин тэдний гэвэл таминдо гэж хэлнэ. Байна юу? Пүү, энэ чинь бүр амар юм. Дуу шүү, дуу шүү. Энэ гэхдээ амар сонин. Тэ? Энэ үнэхээр баярлалаа. Гэтэ энэ сонин юм тий. Ард нь branding гэх нэг одоо 你好 гэх нэг англиар эцдаар нөгөө бичсэн шүү дээ, нөгөө эхлээд нин нин гэд англиар бараг тэгээд хөг мөхтэй гэдэг тэрийг нь бол ёстой бичээгүй байна. Тэгэхээр яг вэ болно. Үнэхээр энэ өгсөн ёстой баярлалаа. Одоо би нэг өгч ажиллаж тав. Оо, би нэг шүү нэг. Тэгээд ямар ч ийм юмнууд өгч явуулсан байна. Энэ хүрээд миний бичлэг өндөрлөө. Ямар ч энийг явуулсан хүнд үнэхээр баярлалаа. Гэтэ энэний юм нь бол нөгөө хаанц маансны нөгөө юу те хөг галиг гэж юм байдаг байхгүй юу? Хятад тал. Тэгээд нөгөө тэрийг юм бол бичээгүй, зүгээр монголоор ингээд бичсэн бичсэн байна. За, тэгээд ямар ч ийм видео өгсөн. Баяр өгсөнд баярлалаа. Үнэхээр надад хэрэгтэй юмнууд өгсөн, хэрэгтэй юм өглөө. За. Энэ хүрээд миний бичлэг дууслаа. Бичлэг дуусгая. Оо, нэрээ бичлэгээ эхлүүлэх юм бас баярлалаа. За, яах яах. Бичлэг дууслаа. Түр баяртай.